Монголын дүүгч мөсөнцө тесрэлт хийж сахиураалан гарч ирсэн Камертон 17-оноос хүрлээ. Энэ хөтөлсөн гэрээн баярыг тэт Камертон хоёр шоуны шилдэг оролцогчтой хамтран шилдэгийн шилдэг өмтөлүүдэрээ уюуийн үнэн шүтэн бичигчдээ бэлэг болох гэж байна. Таныг олон олон сүрприз хүлээж байна. Унцах газар I Love Function House 2012 оны 6-р сарын 1-ний өдөр 19 цагаас Монголын номер 1 бой банд Камертон 17-оноос хүрлээ.